ховд нутгата бараг 7 дахь жирээ гитлээ ирээд ховын өвчлөлийн эрүүл мэндийн байгууллагын ариун шүд эмнэлэг дээр ажиллаж байна. Тэгээд энэ хамт олонтой олон жил хамтарч ажиллаа. Ер нь Монгол орны өнцөг болон бүрт очиж 8 аймагт ер нь тогтмол ажилладаг. Тэгэхэд баруун бүс өнөөдөр ирж нэг өдрийн хугацаанд энэ намны хөндлийн нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэгээ буюу одоо ховд аймагт бол биений сонсноор 7-8% эмнэлэг бүсийн онцлогийн эмчилгээний төв байд. Энэ дээр хийгддэггүй илүү нарийн мэрэгжлийн имплант аврагддаггүй хөдөлбөр зэрэг нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэгийг ард иргэддээ үзүүлж байна. Тэгэхэд ховдчууд маань өнөөдөр бас ингэж харахад үнэхээр амны хөндийн эрүүл мэндийг анхаардаг болсон байна. Цаг зав, тий эдийн засгийн боломжийг зориулдаг болсон байна. Ялангуяа үр хөвгтэй гажигдлын тусламж үйлчлэгээ гэдэг сургуулийн мөх боловсруулалтын байгууллага сургуулийн бага насндаа өөрөөр хэлбэл тухайн таны хүүхэд 6-12 насндаа л энэ гажигдлын тусламж үйлчлэгийн талаар илүү сайн анхаарчих юм бол насан туршдаа өөрийн ясан шүт гэж ярьдаг шүү дээ монголчууд. Ийм сайхан өв төгшөлттэй байх боломжтой. Та хэрвээ боломжгүй ч ирээд энэ нарийн мэргэжлийн Монгол улсын тий зөвлөх эмчнэр ирсэн баг ажиллаж байгаа үед нь тусламж үйлчлэгийн зөвлөмж авчихтал илүү хангалттай. Бид нар өдөр тутам амьдралынхаа хэв маяг, дадлыг өөрчилснөөр энэ гажигдсал гэдэг зүйлээс ангижрах бүрэн боломжтой. Манай нутаг усанд гэдэг юм уу, манай суманд тий нарийн мэргэжлийн эмч байхгүй гэхгүйш энэ эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ бол ердөөсөө танд бол нэг 25% яг өвдсөн үед чинь шүдийн байхгүй үед нь энэ бүх зүйлийг тийм үү урьдчилан сэргийлэх зүйл нь таны гарт буюу өөрөөр хэлбэл бидний мэрэгжлийн хэллэгээр нийгмийн эрүүл мэндийн энэ тийм цогц мэдлэгийг олгох түгээх нь бидний ажил гэдэг энэ нь юу юм гэхээр ерөнхий боловсролын сургууль, үдийн хоол байна, үүний дараа шүдэ угаах, цэвэрлэх, арчлах. За ялангуяа ганцхан үгээр хэлчихэд ард иргэдтэй. Өдөөс хойш 16 цагаас хойш бага насны хүүхдүүдэд шингэн зүйл бага өгөөрэй. Унтахаас нь яг өмнө шүдийн угаалгаарай. Оройны шүд угаалт гэдэг бол эцэг эхчүүд ялангуяа залуу эцэг эхчүүдэд хамгийн чухал шүү. Та өдөрт 3 шүдэ угаа гэдэг боловч оройны шүд угаалт бол шүнжэнгөө таны амны хөндөд тийм үү? Тэр хорхой гэдэг зүйл маань үйлчлэх тий энэ нөхцөлийг бүрдүүлдэг учраас ялангуяа таны хүүхэд чинь орой шүдэ угаачаад гүйж байгаа таны нүдийг харуулад нэг ундаа уучхаал тэгээд шүдэ угаахгүй амаа усаар залхахгүй унтах юм бол шүнжэнгөө тэр орхоо үржих нөхцөл бүрдэнэ. Нэг. За хоёрдугаар бүр бага насны нэрэ буюу хүл хүүхдтэй бол та аль болох хүүхдтэй шөнийн цагаар босож хүлэрэ гэдэг зөвлөмөр байна. За тэгээд хүүхдтэй аль болох өдрийн 3 удаа ялангуяа бага насны нэг 5-6 сар бороо хоолонд орж байгаа энэ хүүхдүүдтэй ой 5 сар хүртэл буюу хүний амьдралын төрснөөс хойш 1000 хоног бол хамгийн чухал үе. Энд бүх төрлийн эргэтэн систем бүрэлдэхүүн бий болдог. Энд тунд шүдний үүсэл хөгжил, байнгын болоо сүүн шүдний эрсдэлт энд бүх зүйл явдаг учраас та энэ үед нь өөрөө зөв хооллох хэрэгтэй. Өөрөө эрт унтаж амрах хэрэгтэй. Хүүхдээ зөв хооллох хэрэгтэй. Дэлгэцийн донтолтоос урьдсан сэргийлэх хэрэгтэй. Хүүхдтэйгээ цаг тохирж утсыг үзүүлэх хэрэгтэй. Үзүүлэхгүй байх арга байхгүй ч тийм учраас та бүхэн аль болох за дээр нь түрүүнд хэлсэн бага насны хүүхэд буюу 5-6 сартай 8-9 сартай хүүхдүүдийг өдрийн 3 удаа хооллохдоо цадтал нь хоолог. Тэгэх юм бол таны хүүхэд хоол хооронд тэр амттай зүйл тэр чокопай тий тэр амттай чихэр бичээнийг хайгаад гүгэд байхгүй ээ. Тийм учраас энэ бүгдийг анхааруулах юм бол тэр нийгмийн эрүүл мэндийн боловсролыг та бүхэн оллоо гэсүг. Ингэснээр та бүхний шүд эрүүл, бие эрүүл шүд эрүүл бол би эрүүл бол та бүхэн баяр баясгалантай нийгмийн амьдрал, гэр бүлийн амьдрал аз жаргалтай явах болно. Тэгээд нийт ховтчуудаа эрүүл инх сайн сайхныг хүсэе ёроё. Та бүхэнд баярлалаа. Дараа дахин уулзъя.